Одоо би бичлэг хийн заяа. Наа одко байна. Өмнөх тоглолтууд төр маш сайн хамгаалсан. Монгол Марс их нэр зүгээд байгаа. Манай дөөг, манай бараа хамгаалагч. Тэ? Тэ? За юу вэ? Юу байна? Аа 50 да. За манай. Яасан бэ? Яава. Гой залуу шттэ бас. Гой гой юм ярил таха. Сэтгэл ямар байна өнөөдөр? Өнөөдөр өглөө хэрс явна туу. Сайхан унтаас ирлээ. За. Алдснаа гэж хэллээ шүү дээ. За за. Жил манай багийн хаалгач 2 дугаар ахлагч сайхан шалган байлаа. Хэлэн байх байх те тоглолт. За манай багийн ахлагч хүмүүн жаргал. Санаа. За өнөөдөр аха сайхан амруу амруу өглөө өглөө хэр өглөө лөө. Өглөөг сайхан сэрлээ. Халуун өдөр байна. Сүүлийн тоглолтоо хожиж, сүүлийн тоглолтоо хожоод хэдүүлээ тэгээ баяраа тэмдэглэе та. Тэгээ да. За амжилт. За манай жигүүрийн довтлогч хамгаалагч юм уу довтлогч юу за. Сүлд эрдэнэ. За. Залуу минь нэг сайхан буу алаач. Тоглолтын сэтгэл шилээч. За манай багийн эмч Сараа эгч маань байна. Бэлэн үү тоглолтондоо? Талбай руу гүйж гарахтаа бэлэн үү? За за за. Энд өнөөдрийн тоглолт явагдаж байна. Энэ тоглолтод хэрвээ дэрэн хожвол биш ээ. FC хожвол манай 2 дугаар өрөө баталгааж болно. Одоо дэрэн 2-0-оор хожиж байгаа. Гэхдээ хамаагүй бид нар өнөөдөр хожоод дуусганаа. За нэг гусч. За манай хуц ойлгохороонд манай нэн ах орж ирлээ. Сайхан амарсан уу хаа? Манай ах сайхан амарсан байна. Бэлэн үү өнөөдөр? За за за. Манай өрөөнд манай галзуу 50 ах орж ирлээ. За хаа өнөөдөр сайхан амарсан уу? Сайхан амарлаа. За бэлэн үү өнөөдөр? Тоглолтноо бэлэн биз дээ. Яа, өнгөлөг байна да миний ах. Аа. Okay, ahí está. Que final match. Win, win, win. Win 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 win. Hey Lucas, maybe today score hat trick eh? Hat trick, hat trick. One goal is okay, eh? Hat trick baby. Hey, бэлгэ. Наашра ой. Наашра ой, бэлгэ хаа. Ой. Наашралта хаа. Энэ нэг од од байна, дэлхийн од байна. Вэчи вэчи. Да наа зогсож байгаа. За, өнөөдөр сэтгэл хэрэг. Гоё юм шүү дээ. Тэгээд сүүлийн чухал тоглолтод ирсэн байна. Хамгийн сүүлийн тоглолт те. Маш хариуцлагатай тоглолттой. Хожуул гадагшаа явлаа шүү дээ. Гадагшаа явахгүй шүү дээ. Монголд шүү дээ. Ялгаа явах те Монгол. Ой, Бачкахын. Маа, Бачкахын хөрх охин байна. Яг Бачках. Манай Йоках. За юу аа Зэко? За сайхан амарсан уу? Удирлын сүүлийн тоглолт сэтгэл ямар байна? Гоё байна дөө. Энэ жил ямар ч их тоглоо. Ядралтай. За за за. Манай Одко бол локт юм байна. Локох ярих гэж. Юу ярих нь харъя. My brother. Oh, very good, very good. My brother. Let's go. Very good fight. За, багийн ахлагчаас. За, ямарсан хоёр дороо Дэвсгийнхаа эрхийг авлаа. Ямар байна? Давааг авлаа. UFC-д хэдүүлээ амжилт гаргах хэрэгтэй. Дөөц өнөөдөртөө жоохон баярлалаа та. За, за тэгээ ядлаа. Ямарсан энэ өдрөл бол би нэг хоёр тоглолтноос гараанаас гарч хоёроос хоёр тоглолтын сэлгэнээс гарлаа. Манай дэрэнгийн найз. За тэгвэл хоёр дахь медалийн бокс таньсан байгаа. Төв Баатар өнөөдөр тодорчээ. Баяр хүргэе. Зядуу хамтын өнөөдрийн хатьяалал хүрсэн ирсэн. Монголын хөдөлмөрийн холбооны өдөрлгүүд хөндөж зочдоо танилцуулъя. Монголын хөдөлмөрийн холбооны ерөнхий нэр бичгийн дарга Хадагтай Оюун Цэмээ. Нэг хувь. За тог жоох юм бичсэн байна манай хоолгороо. За техник асуудал болсон байна. Захирч болсон асуудал. За ингээд түр үжсэн одоо нийслэлийн нэгэн бочийн өрсөлдөөн бол үнэхээр гол өрсөлдөөнтэй байсан. Топ 4-ийн шилдэг дөрвөн багийн довтлогч өрсөлдсөн дандаа Монгол тоглогч нар байсан. Шилдэг довтлогчийн шагналыг Марко Режини танд довтлох хүргэнэ. Тэснэрийн за 10 тэмцээний 3 дугаар арчил гарч хүрэл медалийн болцол амжсан Дэрэн клубын тамирчнаа урьж байна. Дэрэн клубын баг тамирчид. Сэдэн түрүүчийн довтлогчтой Төв Баатар Централ Стадион клубын тамирчнаа тавцлаа. Шагналын довтлогыг хүргэж байна. Ядуу Баатар клубын баг тамирчидаа бүгдээрээ баяр хүргэж халуун гадаад ашигтай баяр хүргэе. Яг харахгүй хамгийн онцлог амжилтын эцэст бол Төв Баатар баг өнгөрсөн жилийн лигийн тэмцээнээс хамгийн олон байрын ахиц түндугаар 5. За тэгээд ер нь бол хоёрт орох бас жоох сонир байт юм байна. Чүн хоёрт орж байгаагүй тийм. Баяртай байна. Чамлааргүй ярьсан. За баяр хүргэе. Багийн хасмадагч Гамбатрын Батүргүн Түндугаар 16 багийн хасмадагч Алтансүхийн Батэрдэн Түндугаар 17 багийн хасмадагч Нэрсахны Цэндаус Түндугаар 21 Хүрдбатрын Цэндаус Түндугаар багийн довтлогч Батүрнхийн Их Тулаг Түндугаар 23 багийн хамгаалагч Эрдэнэсүргийн Мөхөрдөн Хоёрдугаар 25 Цагдарагчагийн Луга хоёрдугаар 26 багийн хасмадагч Алтансүхийн Тэмүүжин Авраг багт аврагын цомыг гардууд өгнө. Надад ийм чухал хүн байгаа гэдэг манай Баатар ах. За, Централ Стадион. Баярлалаа. Ахуулах юм уу? Миний медалийг жижигтэй. Түр өгч байгаа шүү дээ арай. Энэ баавар авсны дараа Ориг ах өнөөдөр хэр тоглосон гэж бодож байна? Оо амар супер байсан ш. Аа за. Эхнэрүүд бас эхнэрүүд ирж иж үнэхээр бас гоё явдаг шүү. За, Зэлгэх өнөөдөр хэр тоглов? Уусал мундаг л та. Аа, мундаг л та. Майлыг дуудаж тэмүүлэн дуудаж байж. Энэ төлөөнөөс харав, төлөөнөөс харав. Миллионал ганц миллион байдаг шүү. Дүүг сэтгэлтэй хэлээ. Чинийхэр гоё юм уу? Хоёрдугаар байранд орсон. Дээдлэгт медаль авч үзлээ. За. Одоо цаашдаа ямар зорилго зорилготой вэ? Гоё хагаараа гоё алт өргөдөө. Алтан медаль авъя. За. Чи тү шилдэг хамгаалагч болохыг зорж байна уу? Хэцүү хөө. Гэтэ зорж байгаа. Зоригч. За сэтгэлдээ л. Гоё нөө анх удаа лигээс медаль авлаа. За цаашдын цаашдаа юу зорж байна? Авраг хамгаалагч зорж байна. Шилдэг хамгаалагч болохыг зорж байна уу? Зорж байна. Зорж байгаа сте. За. Дөөг бас зорж байгаа сте. Таага шилдэг авсан. Би авч байгаа. Гэхдээ би бас зорж байгаа. Байгаль зорж тоглоно шүү дээ. Та нэг юм авч байгаа шууд зураг. Мажиг ирээ өвчтэй. Оо энэ гинт юу алтаа гараад ирвэ. Зурагч ижтэй мөнгө авчаад. За. За оё сэтгэлдээ хэлээ. Хоёрдугаар юм да. Сэтгэл маш гоё байна. Хоёрд орсон. 2 3 сар баг багтаа нэгдэж чадаагүй байж байгаа. Өнөөдөр ямар тач оролцоод нэг багтаа ч гэсэн тэмцлэг болсон да амар баяртай байна. Бид нэр ямар тач AFC өрсөлдөхөөр боллоо. Хоёрдугаар байранд орсон баяртай байна. Цааш цаашдын зорилгын хувьд юу гэж зорж байна? Одоо бид нар дахиад нэг тоглолт байгаа. Тэр тоглолтондоо хичээд дахиад цаашаа шалгахын төлөө тоглолоо. За, хаалтын үйл ажиллагаа амжилттай дууслаа. За медалаа гардаж Медалаа одоо явж байгаа идэндээ. Идэндээ. Идэж баяраа тэмдэглэндээ. Шангрила. Тэгээ удахгүй хэдүүлээ AFC-гээр уулзъя. Тэнд тэгээд амжилт үзүүлнэ. Чи юу гэж байгаа? Уураглаг цоол идэх хичээж энэ даа. Махан төрлийн л. What you drinking? Аа. I don't know Mongolia drink. 3 2 Амжилт хүсье. Төлөө. Стадион.